Утсна мэдчилгээ Монголчууд онлайн радио нийслэл хотод маань 18 цаг 5 минут айлчлаа ирсэн. Тэгэхээр энэ цагт бид мөнх цэцэгтэйгээ холбогдно. Өнөөдөр мөнх цэцэг маань 11 нас хүрч байгаа. Бано? А, бан самэно, мөнх цэцэг үү? Ким бэн? За, юунтруун төхөөрхөн мөнх цэцэгтэй 11 насны төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Баярлаа. За, сайхан баярлж байна уу? Ахаа. За, яг одоо ахын утастай мэдчилгээ Монголчууд гээд онлайн радиогоос хөөрхөн дүүтэйгээ холбогдож байна. За. Тэгэхээр манай радиогоор дамжуулаад өнөөдөр 11 нас хүрч байгаа энэ амьдралын бахархал хамгаас хайртай хэн үрдээ хөрс талтан дэлхийд мэндэлсэн баярт өдрийн мэндийг хүргэж зүрхийг минь тэмтэрч амуржуулан зүудийг минь түвээж наархулж яасан бүү аялуулж дуучин болгосон бүрэнхий дарагдуулж үлгэрч болгосон ангир өрч чамдаа амьдрал ирсэн баярт өдрийн мэндийг хүргэе. Аз жаргал баяр хөөрөөр жигүүр хийж алтан дэлхийд үргэлж зарц сансан бүхнийхэн оргилдан дөрөөлж яваарай. Аавынхаа амин эрдэн ижийнхэн сэтгэлийн нандан гоёл болж энэ хорвоод ирсэн баярт өдрөө инхри үрмэн сайхан тэмдэглээрэ. Сурлах хөдөлмөрийн өндрөөс өндөр амжилтыг инхри үрдээ чин сэтгэлээсээ хүсье. Сайхан баярлаараа хязгааргүй хайртай юм шүүгээд аав ээж хоёроос нь охиндоо төрсөн өдрийн бэлэг болгож аядууны бэлэг илгээснийг уламжлахаар хөөрхөн дүүтэйгээ холбогдсон байна. Баярлаа. За тэгээд миний охин энэ хорвоогийн хамгийн мундаг нэгэн нь байгаарэ. Дайчин мундаг охиноороо аав ээж нь үргэлж бахархаж явдаг шүүгээд таны төрсөн өдрийн баярыг тань хөглөж ижи аваасан зориулж байгаа энэ хүндэтгэлийн бэлэг дуучин ад заяа төрсөн өдрийн дугаар хүрч байгааг уламжлая. Утсаа барьж аваад аяа дуугаа хүлээ аван сонсноо. За. Yeah.
өөртөө залбирулж хөдлөгдөн болгоч, өрөөлөө сүмөрч харамжуулгасан, өсөх тусмаа жаргалтан болгосон, өөрийн эрхгүй ихэн болгосон ангир өр минь ээ. Цагаан зүдэндээч ээжийгэн хайсан, цантай үрээрч өөр ээсэн, бурхтаас алдуурч хэвлийд минь нугдаж, бусдаас төрвөлж сэтгэлд минь дэлгэрсэн хонгороор минь ээ. Аавынхаа алдрыг гоёнхон, ижийнхэн сэтгэлийг дүүргэнхэн энэ хорвоод ирсэн инхрийн хайртай урчимдаа ичи аавынхаа нар нь болч энэ амьдралд мандсан гэрэлт өдрийн мэндийг хоргий. Хайртай хонгор үрдээн алс ирээдүйн чаргалтай байж хүсэл мөрөөдлийн ямагт биелэн олж явахын хүндтэй ирэлийг хоргий. Чамдаа маш их хайртай юм шүү. Баяраа сайхан тэмдэглээрэй гээд өнөөдөр нартад мэндэлсэн баярт өдрөн дохиож 11 насны босхийг давж байгаа хайртай охин мөгцөцгтэй төрсөн өдрийн баярын мэндийг хүргээд аав ээж хоёроос нь охиндоо маш их хайртай гэж зориулах хүндэтгэл хайрын бэлгийг бид ийхүү уламжлал хүргэлээ. Ингээд мөгцөцгтэйгээ иргэн холбогдъё байна уу? Байна. За тэгэхээр алдрыг нь хайрлсан аваас нь болоод амийн хувааж төрүүлсэн ичигээс нь зариулсан хүндэтгэл хайрын бэлгийг бид ийхүү уламжлал хүргэлээ. Яг одоо ичи аав хоёр нь биднийг сонсож байна. Аавдаа ичидээ юу гэж хэлэх вэ та? Маш их хайртай шүү. Маш их хайртай. За тэгээд хайртай гэр бүлийнхэнтэйгээ аз жаргалтайгаар баяраа сайхан тэмдэглээрэй. Хүсэл мөрөөдлийнхон оргилд дөрөөлсөн мундаг нэгэн нь байгаарэ. За. За сайхан баярлалаа. Хөргөн дүүлээ бас сурлаг хөтөлмөрийн их амжилтыг хүсье. Баярлалаа. За баяртай. Баярлалаа. Утастай мэдчилгээ Монголч шууд онлайн радио. Тэгэхээр энэ цагт бид өнөөдөр 11 нас хүрч байгаа мөнхцэцгтэйгээ инхүү холбогдож хайртай аав хайртай ээжигээс нь зориулсан сэтгэлийн бэлгийг инхүү хүргэлээ. Хонгор өрийнхэн хорвоод ирсэн баярт өдрийг хамтдаа аз жаргалтай сайхан тэмдэглээрэ. Үргэлж энэ сайхан өргөө гэрт инхрийн үрсийнхний нээ цалгач хорвоо ертөнцийн аз жаргал танай гэрт мөнх наслах болтугай.